Монгол улсад эдийн засгийг солонгоруулах ажлын байрыг нэмэгдүүлэх гэрцэн үйл дүржилт хөгжүүлэх явдал юм. Гэвч өнөөдөр хүртэл ажлын байрыг нэмэгдүүлсэн нэг ч үйл дүржилт ажиллалтанд орж чадахгүй байгаа нь хувийн эргэнцэн орчинтой холбоотой гэж улсын хурлын үйл дүржилтэн банкын хороо мэдээлж байна. Олон жилийн турш ярьсан оюутан толгойн зээс боловсруулах үйл дүр, газрын тосны үйл дүрүүд оройн хуцаанд ашиглалтанд орж чадахгүй байна. Улсын хурлийн үйлдвэржилтийн байнгын орооноос өнгөрсөн намрын чуулга нараар хийсэн ажлын тайлан мэдээллийг өглөө. Монгол улсад үйлдвэржилтийн шат дараата хөгжүүлж, улсын эдийн засгийг өнөмлөхө үэмжээнд нэмэгдүүлэх шаардлага бий. Тус байнга хороо малын гаралтай түүхий эдийг боловсруулах, хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүний экпортыг нэмэгдүүлэхтэй холбоотой засгийн газарт чиглэл өгсөн гэж байна. Мөн дархан арьс ширний зорслор төслийн бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэх, арьс ширний үйлдвэрийг Улаанбаатар хотоос нүүлэх шилжүүлэх, баруун зүүн бүсийн үйлд технологийн паркийг ховд дорнод аймагт байгуулах зэрэг ажлыг үргэлжлүүлэх талар засыг аזרт чиглэл болгож өгчээ. Тэгвэл Монгол улсад сүүлийн 10 гаруй жил яригдж байгаа ови толгойн зис боловсруулах үйлдвэрийг үе үеийн засыг азар хийн гэж амладагч энэ удаадч ови толгойн зис боловсруулах үйлдвэрийн бараа сурга байхгүй на. Тус банкны орооны өгсөн мэдээллээр 2023 он багтаж ови толгойн зис боловсруулах том үйлдвэрийн эхлэл тавигдж амжихгүй гэж мэдээллээ цац цис боловсруулах үйлдвэрийн асуудал бол одоо энэ онда бол амжихгүй бах. А ер нь бол одоо цааштай бол одоо оюудлыг дахсан ийм цис боловсруулах хэцэншний үйлдвэр одоо хийх хийх ийм одоо төсөл төлөвлөгөө бол явж байгаа. А харин одоо юу гэдгийг оюудлагч нар байж байгаа үүсгэл уртыг одоо юу гэдгийг боловсруулад нэм өртг шингэ ажлын бэрэг нэмэгдүүлээ тэгвэл хавтан зөвсийг одоо нуруулдэн уусгах замаар гаргаж ивээ гэдгийн төслүүд бас явагдаад мөн үйлдвэрчилтийн байнга орооны өсөн мэдээллээр Монгол улсад хүнд болон хөнгүү үйлдвэрийн тухай ойлголт өнөөдрийг хүртэл байхгүй бөгөөд эрдэнэт ой толго зэрэг үйлдвэрүүд хүнд үйлдвэрт багтдаггүй юм байна. Мөн парламент энэ харилцааг зохицуулсан хуулийн төслийг өнөөдрийг хүртэл батлаж өгөөгүй байна. Хүнд болон хөнгүү үйлдвэрллийн тухай хууль бол өргөн баригдсан 2022 онд өргөн баригдсан за хүн дэлтрлийн тухайн хуулийг манай уул уурхай яа хүн дэлтрлийн яам одоо өргөн барьсан байж байгаа за манай хүнс өдөөч хүн дэлтрлийн яам бол хөнгө үйлдвэрлэлийн тухай хуулийг өргөн барьсан байж байгаа за энэ хууль өргөн баригдсан тэгээд чуулган дээр эргэж одоо юу гэдэг сайжруулах шаардлагатай байна гэдэг яам тодорхой буцаасан байж байгаа нэлээд олон саналдуд гарсан тэгэхээр энэ асуудал одоо энэ 3 сарын 15-нд нэгдэг хаврын чуулгаар бид одоо хамгийн дөрөнд оруулаад энийг одоо батлаад юмаа гэдэг. Бид н оо цементи үйлдвэрүүдийг дэмжиж нэгэд хятадын одоо хятадаас орж ирэх цементийн галийн татврыг нэмэгдүүлсэн. За харамсалтай нь хятадаас цемент орж ирэхгүй дотоодын үйлдвэрүүд маань хүчин чадал дийлэхгүйс бол өнгөрсөн жил асар их хэмжээний үнөс. Яг эндээ айлсан гурлийн үйлдвэрүүдийг дэмжиж нэгэд орон шил холбооны улсаас ч юм уу Улаан боотой гурлийн экспортлохыг хориглолгоод дотоодын үйлдвэрүүд маань одоо машин бао байdala ашиглаад үнэ өсгөөд байгаа учраас нь хувийн хвшлийнхэн төр төвөс хамтрж болох хүчин чадлаа нэгтгэж шийдвэр гаргаад явах хэрэгтэй юм байна гэж Монгол <mongol> улсад үйлдвэржилтийг эрчимтэй хөгжүүлж хүмүүсийг олноор ажиллах ажлын байрыг нэмэгдүүлэх шаардлага байсаар байна. Гэтэл өнөөдрийн хүртэл том үйлдвэр баригдаагүй, жижиг төвшн буюу ноос амнах, угаах үйлдвэрийн хэмжээнд л асуудал яригдсаар байна. Гэхдээ ашиглалтанд орч чадаагүй юм. Хэрвээ үйлдвэржилт бодит байдалд хэрэгжиж чадвал Монгол улсын эдийн засг одоо байгаагаас 3-4 дахин тэлж нэмэгдэх боломжтой юм аа. За тэр боловсруулах болон баяжуулах энэ нэмээ үр төгшн гэсэн үйлдвэрүүд одоо байгуулагдаад Монголын эдийн засаг орлого хэд үе нэмэгдэх вэ гэдэг нэг дахин нэмэгдэх боломж байна. Бүрд даажи одоо бүх юм аа одоо сайн төлөвлөж хийдэг юм бол одоо 3-4 удаа нэмэгдэх юм боломж байна. Монголын орлого, Монголын эдийн засаг харж байгаа. Монгол улсад эдийн засгийг солонгоруулах ажлын байрыг нэмэгдүүлэх царц нь үйлдвэржилтийг хөгжүүлэх юм. Гэтэл өнөөдрийн хүртэл ажлын байрыг нэмэгдүүлсэн нэгч үйлдвэр ашиглалтанд орж чадахгүй байгаа нь хувь илэрхцүүн орчонтой холбоотой гэж улсын хурлийн үйлдвэржилтэн байнгын хороо мэдээллээ. Олон жилийн турш ярсэн ови толгойн зис боловсруулах үйлдвэр, газрийн тосны үйлдвэрүүд ойрын хугацаанд ашиглалтанд орж чадахгүй юм байна.